Өнөөдөр энэ хуажааны үйлдэл хэрэгцээгээс хаваалцъя. Энэ хуажаа биш хүйтэн хийнд онцгойс байна. Хүйтэн хийгийг гадагшлуулахад доор биеийн хүйтэн хийгийг гадагшлуулах юм уу? Эсвэл хүл гар жингэн даарах юм уу? Тийм тийм юмд онцгойс байна. Тэгвэл энэ хуажааг нэг атг аваад шаа бүсэнд боож уйчаад усанд хийгээд чанна. Хагас цаг чанна. Тэгснээс үлээр энэ тэр сүмсэн дотор нь хүлээд өвтөөгүй шүү дээ. Хүл гар даар жигнэхэд онцгой сайн байдаг. Тэгээд энийг оргиод тэр болтын хуваажаа чанж барсан тэр хувааж байгаа шүү дээ. Гаргаж аваад байна. Хатаагаад хэрэглэж бас болно. 3-5 удаа зарж болно. Гэхдээ шидэ хэрэглэхээс өмнө хамаг сайн шидэ өндөр градусны эрхийг шидэ толгоон дээр гайгүй сайн шавшчаад хэрэглүүл одоо дөөшөө халуун хөрх сэргийлнэ шүү дээ. Дахиад нэг нь шидэ энэ доор буй хүйтэн ихтэй усудаас хэрэглэж болно. Доор буй одоо энийгээ чанчаад халуун усны уураар нь уурлуулаас шидэ хүйтэн хийн ноцгоос байна. Тэгэхээр тэр талаар сүлээр дахиад хаваалцъя. Өнөөдөр цагийн хараагаас болоод нэг л талаас нь очиад ярьчихъя. Үүндээ энэ хуваажууны үйлдэл хэрэгцээ олон байна. Дараа дараачаар дахиад хаваалцъя.